Таныг хэн бэ гэдгийг тодорхойлох нарны сонжоо. Та энэхүү харагдаж байгаа нарны зургуудаас аль нарны зураг нь танд хамгийн их нүдэнд тусаж байна вэ? Тэр зургаа сонгоорой. Хэрвээ та нэгдүгээр нарны зургийг сонгосон бол таныг өөдрөг, эерэг хандлагатай хүн гэж хэлж болох юм. Хэцүү үед ч гэсэн хүмүүст гэрэлт түгээж, бусдад итгэл найдвар төрүүлдэг. Хүмүүс таныг эрч хүч, урам зориг өгдөг хүн гэж хардаг бөгөөд найдвартай, түшигтэй нэгэн хэмээн үнэлдэг. Хэрвээ та хоёрдугаар нарыг сонгосон бол таныг бүтээлч сэтгэлгээтэй, ертөнцийг бусдаас өөр өнцгөөс хардаг гэж хэлж болох юм. Шинэ санаа гаргах, өөрчлөлт хийхээс та айдаггүй бөгөөд үргэлж шинэ сорилт, адал явдлыг эрэлхийлдэг. Таны өрөөс байдал хүмүүсийг татдаг гэж хэлж болох юм. Хэрвээ та гуравдугаар нарыг сонгосон бол таныг халуун дулаан, найрсаг сантай гэж тодорхойлж болох юм. Гэр бүл, найз нөхөдтэй тууштай бөгөөд үнэн ханддаг, бусдад туслах халамжлагатай үргэлж бэлэн байдаг. Хүмүүсийн хайр итгэлийг өөрийн дулаан зангаараа та хялбархан олж авч чаддаг. Хэрвээ та дөрөвдүгээр нарыг сонгосон бол таныг сэтгэл хөдлөлөөр баялаг, өөрийн дотоод ертөнцөдөө төвлөрдөг хүн гэж тодорхойлж болох юм. Энэ заримдаа өөрийн бодол мэдрэмжинд автдаг ч гэсэн таныг ухаалаг, дотоод сэтгэлийн хүчтэй хүн гэдгийг харуулдаг. Та өөрийгөө ойлгож хөгжүүлэхэд цаг гаргах дуртай нэгэн юм. Хэрвээ та тав дахь нарыг сонгосон бол таныг зорилготой, шийдэмгий нэгэн гэж тодорхойлж болох юм. Та өөрөө амьдралдаа зорилго тавьж түүндээ хүрэхийн тулд шаргуу хөдөлмөрлөдөг. Таны төлөвлөгөөтэй тууштай зан чанар бусдад итгэл найдварыг төрүүлж чаддаг. Хэрвээ та 6 дахь нарыг сонгосон бол та энгийн, даруухан амьдралын хэв маягт татагддаг. Тайван орчин, сэтгэлийн амар амгалан байдлыг эрэлхийлж, хэтэрхий төвөгтэй хуурамч зүйлсээс хол байхыг илүүд үздэг. Таны энгийн бөгөөд минималист зан чанар бусдад тухтай мэдрэмжийг төрүүлдэг. Хэрвээ та 7 дугаар нарыг сонгосон бол таныг эрч хүчтэй, удирдагчийн зан чанартай гэж тодорхойлж болох юм. Хүмүүсийг нэгтгэж хамтаар урагшлуулах чадвартай бөгөөд шаардлагатай үед хариуцлага хүлээхээс айдаггүй. Таны хүсэл тэмүүлэл, хүсэл зориг бусдыг байлдан дагуулах чадвартай. Хэрвээ та 8 дахь нарыг сонгосон бол таныг нээлттэй, олон нийттэй харилцах дуртай гэж тодорхойлж болох юм. Та шинэ танилуудтайгаа хурдан дотносож, харилцаагаараа хүмүүсийг татдаг. Таны илэн далангүй, найрсаг зан чанар олон боломж, олон хаалгыг танд нээж өгдөг.